яг одоо Pizza Hut-ын офис дээр байна. Би одоо мумий болох гэж байна. Одоо яг энэ дээр харагдаж байгаа арын энэ даавнуудыг одоо би бүгдийг ингээ өмсөөд өөрийгөө ингээд бүхэлд нь ингээд ороогоод тэгээ мумий болоод Pizza Hut-ын салбар дээр очиж хүмүүсийг пранкдах маягийн тийм бичлэг хийнэ. Би хүмүүсийг хэр пранкдаж чадах бол би жоохон өөртөө итгэлгүй байна. Ямар ч тач Pizza Hut-ын салбар дээр очиод уулзацгаая. Сайн байна уу? Мэ. Пицца. Баярлалаа. Хоёр зодлоо хэдтэй. Хуваагаад идчих сайн уу? Би юу шиг харагдаж байна? Чами. Үгүй. Мөми. Мөми шиг харагдаж байна гэж. За би та гурваас юм асууя за юу. Пицца Хат руу одоо залгахад ямар дугаар руу залгадаг вэ? 55 55. 75 55 55 75 55 55 55 гэ. Хамгийн дуртай пицца чинь юу вэ? Аа, махан дурлалсан. Махан дурлалсан. Аа, яг хамгийн дуртай пиццагаа одоо идэж байгаа юм байна. Энэ болохоор мэлц дотор хоёр ширхэгтэй 16 мянган төгрөг нөгөө юм Mountain Dew-гээ ундаатайгаа нийлээд. Тэгээ яг зөвхөн хаалын уянаар худалдаанд гарч байгаа. За энэ хоёр хүүхэд болохоор гэр бүлээрээ хаалын уянаар хүрч ирж баяр тэмдэглэдэг юм байна. Зөвхөн пицца хятад хүрч ирж пицца иддэг юм уу те гэр бүлээрээ? Тий. Аа, одоо хэдэн жил дараалаж пицца хятад ирж хаалын уянаа тэмдэглэж байна? Их сайн санахгүй байна гэхдээ багасаа жил болсон. Багасаа. Тийм үү. Энэ баталгаа юм байна шүү зураг нь манайхаан. Бүтэн сайн өдөр та хоёр юу болдгийг мэдэх үү? Бүтэн сайн өдөр Пицца Хатын пицца хямдардаг байхгүй юу? 44 мянгаас 30 мянга болж хямдардаг байхгүй юу Пицца Хатын том пицца. Бас хоёр дахь өдөр бас хямдардаг байхгүй юу? Хааттай гээд дунд хэмжээтэй пицца 37 мянгаас 25 мянга болж хямдардаг. Cheers. Мөөмийн жоохон ядарчлаа. Мэлцээ эдэт гэх. А тэгээд энэ болохоор Mountain Dew ундаа тэгээ Мэлц хоёр нийлээд 16 мянган төгрөгөөр худалдаанд гарч байгаа. 10 сарын 26-наас хойш Мэлц худалдаанд гарч байгаа шүү. Энэ Black Мэлц. Тэгээ та нар дээрээ за тэгээ баяртай манайхаа Black Burger Мэлц худалдаанд гарлаа.